За, бид хоёр буудлаас гарч байна. 12 бол энэ болж нэлээд унтсан байна. Өглөө 7-оос төлөвлөгөөтэй байсан. Тэгээд за дараагийн буудалдаа очиж цүнхээ тавих хэвээр буудлаа хараагүй байгаа. За, нэг газар юм уу сууж байгаад буудлаа бас захиалж аваад тэгээд цүнхээ тавьчаад юмнууд үзэхээр явъя даа. Check out. Did you get check out? Yeah. Is the room four? Four. Yeah. Дараагийн буудал Semana Residence. Нэ. Энэ баг алдартай будааны талбай нар баг байх шиг ш таж байна. Hello. Yeah, check in. You want to check in? Yeah. And resident, yeah? Yeah. Okay. I have my passport. My name is Ariun Tolga. Aryan. Tolga. Booking number. Oh, yes. This one is really Do you have cold drink? Inside we don't have because the resident has no restaurant. Yeah. But the villa is there is a restaurant, yeah. Ah, yeah. Okay. Мавар, Лили, эрэгтэй эмэгтэй гэсэн үг. За, хаашаа явж байгаа лээ? А, хоёул ресторан оръё. Say hi. Hi. Is it the way to the restaurant? А, зөв ресторан оръё гэнэ. Residence нь тийшээ байгаа гэнэ. Бали бараг 277 сая хүн амтай гэсэн. Тэгээд хаан засаглалтай, парламентын хосолсон засаглалтай ийм олон хүнийг аялал жуулчлалын хүмүүс зөндөө хүмүүс тэмдэглээд аялал жуулчлал бүр үнэхээр сайн хөгжсөн сайн. Ялангуяа Бали. Resident over there. This is villa pool. Yeah. Бүр аймар сайн зохион байгуулалттай хийгдсэн резиденц энэ. За, ингээд ресторан руу очино. Энэ вилланууд ихтэй байна. Гэхдээ энэ дотор ерөөсөө вилланы сонголт байхгүй, ганцхан сонголт байгаа байхгүй юу? Дууссан ч гэж гарч ирж байгаа малга. Тэгэхээр резиденсээ тусдаа ингэж оруулаад Semana Villa гэж бас тусдаа байгаа юм шиг байна. Би нэр нөгөө trip-ээр яаж захиалсан юугаа cashback-аа яаж хийдгээ? Аа, cashback гэдэг application зааж өгье. Хүн trip-ээр Солонгост байж магадгүй би сайн мэдэхгүй байна. Cashback гэдэг application ороод энэ application-уудаас худалдан авалт хийвэл хэдэн он буцаа олголт орж ирнэ. Одоо энэ одоо trip.com гэж оронгуут надад бол би нэг 2 өдөр буудал захиалсан чинь монголоор нэг 10 хэдэн мянган төгрөг буцаад орж ирсэн. Худалдан авалт бүрээсээ cashback авах боломжтой. Application-ыг ашиглах юм бол илүү хөнгөлөлттэй болно. Та хоёр trip дээр Diamond member болохоор бүр ихэнх буудлуудаа хөнгөлөлттэй авч байгаа. Тэрэн дээрээсээ дээр нэмээд cashback авах юм бол бүр одоо хөнгөлөлттэй болно. Энэ shop back. Shop back. Shop back шүү. Энэ гарууд энэ. Байна уу чам? байна. Надад бас байгаа энэ Австралид байх энэ shop back application ашиглаж. ашигладаг. Ашиглаж болох юм уу? Аа. Одоо тэгээд энэ лүү оронгуут би нэг my account нэг 5000 вонтой нэг 13 4000 төгрөгтэй энэ юу юунаас орж ирсэн гэсэн чинь өчигдөр хоносон буудал, тэгээд эхний хоносон буудал хоёроос л орж ирсэн мөнгө. Тэр хоёр тийм үнэтэй аваагүй шүү дээ. Яг хав би чи өөрөө хөнгөлөлт хэдлээд нэг 50 хэдэн мянган вон л гарч байгаа байхгүй. Гол орсож байна энэ. Yeah, and ice coffee. Цамц нь унтсан биш. Цамц нь унтсан байна. За, өнгөрсөн өнгөрсөн. Энэ хоор резиденс юм байна. Би нараа доош хараарай. Ямар гоё юм. Хэдээсээ? Амар юм да. First floor, yeah. Ah, first floor. А хоёулынх нь pool because pool. Yeah, access to the pool, yeah. First floor is better. Yeah. Directly access to the pool, yeah. Yeah. Доош бүр хэдэн давхар доошоо явж байна. This way, yeah. This one. Ah, yeah. This one. Please come inside. Okay. Oh, so. Аа, pool viewтэй. Poolтэй юм байна. Тийм ээ, гоё юм байна. Ямар надад болгон царайтай юм бэ? Аа. Hello. За, Канта Лампо гээд waterfall дээр хүрч ирсэн байна. Ийм газар та нар Instagram дээрээс бол харж байсан байх. За, орж үзье дээ. Дотор амархан юм байна. Халуун талтай харъя. 25 мянган. Хэд вэ? 25 мянган рупий. За, тэр нэг coconut water луувантай juice хоёр уучихнаа ам цангад. Аймар халуун байна. Тэгээ доошо буuna. I'm sorry. За, нэвтэрхээр нь ороод 25 мянган Индонез рупий байна. Тэр нь одоо хэд юм бэ? Монголоор 7 8 мянган төгрөг юм уу? 6 мянган төгрөг юм уу? За. За, тэгээд ингээ орж ирээд явж байна. Замд нь ингээд хоол моол идэх юм. Гоё гоё янз бүрийн газрууд байна. Тойл мойл гээд бүгд байна. Ийм тачаад явж байгаа. Араа энэ араачтай. Чи Монгол явах юм уу? Хаана waterfall? За, гоо. За, энэ local хоолтой юу юм байна. Аа, тавхан баг үстэй. Local tourist spot. Аа, tourist тэгвэл. Тэр нэр энэ бикинийг өмссөн юм шүү хараа. Аа? Юмаа тайлах юм шүү бараг. Locker авах уу? Энд чинь ингээд түгжээтэй юм locker байт юм байна. 10 10,000 гэн. 1 доллар. За ингээд эхэлж байгаа юм шиг. За, тийшээгээ ингээд бүр гоё явна. Тэгээд доошоо буугаад. За, өстө алаан болдог юм байна. За, ер нь бол зургийн газар маань дөө. Аа, тэрнчээ минчээ бүр алаад байгаа юм шүү. Тэрнгээр хүмүүс нь яг шумбарч чинь. Энд хүмүүс оочирлоод ингээд гацгааж. Байгаль бол үнэхээр гоё юм байна нэр ингэ. Яаж юм тугацтай байдаг байна. Энэ моднууд нь ингээд бүрхсэн дээшгээ. Үнэхээр гоё харагддаг. Энэ чулуун юм. За, бэлэн үү? Бэлэн үү? Тэр энэ гүүрэн дээр явж байна. Энэ чи агуу байгаа гинэ нараа. Хөөрхөн ингээд шаталгаад зам зам. Шатан хүртэл юм хадыг ингээд яасан юм бэ? Ботолж хийсэн юм шиг өгөх юм. Тэ арай. Аа. За, би цемент юм уу? Арай худлаа ярьсан уу? За, юм агуу байна. За, агуу нэг ингээд болоо юм. Энэ харагдчихж байгаа юм болов уу? Одоо тэгэл Тийм дээ. дээр үед эртний хүмүүс энэ хэлийг агуу дотор л амьдардаг гэсэн байх та. Тийм л байна да. Ингээд хүмүүс юм тавьсан байх шиг байна. Заавал ирж үзэх ёстой байна. Тэгээд хүмүүс аягүй их байт юм байна. Очер ихтэй байт юм байна. Өглөөгөр эрт ирээд ч юм уу. Амжвал зүгээр байх аа. Өглөө эрт ирвэл ер нь аягүй дажгүй байт юм байна. Тэгээд ингээд дээгүүр нь тойроод гараад ингээд дээрэс нь бас хардаг хэсэг байт юм байна. Зүгээр нэг хана гэж бодоод байсан чинь энэ чинь бүгдээрээ юм нүүртэй байсан биш. Тийм. Ингээд бүрхээд новч ногоон ургачихсан болохоос шараа. Янз бүрийн шүд мүд нь. Нүүр. Hello. Энэ юу арай? What is this? Cave? Yes. Аа. За. You want to go there? It's okay. А, орж идэх юм уу? Аа, за, за. Where you come from? Mongolia. Mongolia. Yeah. You speak Russian? Yeah. Yeah. You speak? Your language Russian? La. La. Yeah. Bayarla. Баярлалаа. Thank you. Suksma. Сугсма. Yes. Suksma. Бали Сугсама. Тали Макаси. Тали Макаси. Аа. Тали Макаси гэж баярлалаа гин. Bayla. Баярлалаа. Yeah. Nice to meet you. Ah, nice to meet you too. Yeah. За, ингээ гарч ирж. Моднууд нь ямар гоё юм бэ? Ямар гоё товчуудаа вэ? Тийм, гоё товчтой байна. Аймар арчилж шít ажилчид нь гадаа. Таны ингээ хоолны газар. Can you see up? Rooftop? Yeah. Hello, hello. It's okay, you can sit here. Yeah. Thank you. За, энэ гахай мах, энэ ингээд далайн бүтээгдэхүүнтэй өндөгтэй шүл гинэ. Ийм гоё байна. Баг амттай нөрөө. Энэ гоё юм дээ. Үнэхээр гоё байна. Үнэн дажгүй. Нэг 16 7. Наад чинь 140 14 гэхээр энэ нэг 35 юм уу монголоор. Тэгээ энэ нэг 20-од ч юм уу 17 8 ч. Тэгээ 20 хавьцаа л гэж бодчих. Тэгээ ийм гоё газар ийм. Hello, how are you? Hello. Nice to meet you. Nice to meet you too. Zula. Zola. Say hi. Are you a YouTuber? I'm doing vlogging. Where's your boyfriend? Will come back soon. Oh, yeah. okay. Yeah. Okay, хоол ирсэн байна. Ийм хоол ирсэн байна. Тэгэхээр Индонез coconut soup гинэ. Энэ болохоор энэ what was that? Squid, baby squid and clam. And then this is rice. А, энэ дотор rice будаа. She said she will help us serve it. Yeah, right? Okay. Wow. It's actually finally some Indonesian that looks different. За. Хонгороогийн найз дээр ирсэн байж наа. Тэгээд гадаадад оюутан найзууд юм шиг байна тий. Yeah. Where from? Sydney. Sydney. Ah, Australia. Yeah. Hong Kong найз наа. Hong Kong, Yeah. now living in Sydney. Yeah. Ингээд биднээс орой хоолойдоо суцгааж. Sydney, Mongolia. Okay. Everyone have За, одоо найзуудаараа бид хэд юм уухаар хоол идсэн, юм уухаар явж байна. Say something. I just randomly saying, "Oh, we gotta go to the 你好。 You're just speaking in Cantonese. Yes. Make your channel more diverse. Oh, did it die? How do you feel in Bali? Bali is really weird. This is Anjing. That's Indonesian. Dog in Indonesia is Anjing, and cats in Indonesian is Anjing. Kucing. Kucing? Kucing. Oh, he's asking how to get Yeah, he's making friends. Hello, I'm sorry, please check your system. Okay. You have internet? Нар бол янз бүрээрээ сууцгааж улс улсын хүмүүс байх шиг байна. За, тэгээ нэг жоохон хөгжилдөө дөө. 아름다워 사랑스러워 그래 너 hey, 지금 바로 너 hey, 지금부터 끝까지 가볼게 yeah, yeah. 오빠 강남 스타일 오빠 강남 스타일. Hello, brother. Yes. Can I take some video? Okay. I'm YouTuber. Thank you very much. You YouTuber? Yeah. Okay. Come on. За, танилцъя, ингээд гоё дуучин хүмүүс байна. Балид хүрэлцэн ирвэл CP Lounge. Yes, CP Lounge. Yeah. Үнэхээр professional, бүр үнэхээр мундаг хүмүүс байна. Nice to meet Bali, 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 Bali. you. Yeah. Bali, my name is Winda. Yeah. My name Julio. Nice to meet you guys. See you on Bali. Thank you so much. Nice to meet you. Nice to meet you. Yeah. Nice to meet Rice руу явцгаая. you. Хонгороо хувцас барагдахгүй өдөр болгон юм. Сүүл. Түнхээ ингээл жижигхэн болгоод авч явах сураад байгаа. Уг нь байж болох хамгийн жижигхэн, хамгийн бүх юмнуудаа төлөвлөл хамгийн жижигхэн юмнуудаа авчирсан. Тэгээ одоо нэг л Тэр backpack. тусна гэсэн нууцчээ. Одоо ядраад байгаа. Төлөвлөгөөний дагуу явж чадахгүй л байгаа ямар ч гараад. Энэ хүний хараа уурлачихсан. Хэн? Тийм. Яагаад уурлаад байгаа гэсэн чинь юм мэдээгүй. Өглөөний цай уухгүй жоохон ууртай. Намайг удаан удаан юм янзлаад байна гэдээ уурлаад байгаа. Юу зүгээр л байсан. Одоо бид хоёр rice field руу явж байгаа. Тэгээд rice field дээр уулзацгаая. Тий, дарга. Бид хоёр өдрийнхөө буудалдаа ирээд бүртгэлээ хийлгээд цүнхээ тавьчлаа. Тэгэхгүй бол мотоциклэн дээр бүү ачаа болоод яваад. Тэгсэн өчигдөр нөгөө нэг хоол идсэн рестораныхаа яг хажууд буудал авсан юм байна. Ийм буудал байна. Max One гэнэ үү? Түрхэн харагдаад. Явсан байна. Аялсан байна. <laughs> Соён бүр байхгүй болсон. Уул нь кейс хийсэн болно. Аль улсынх нь мэдэгдэхээргүй болчих паспорт бараг. Гэхдээ угаасаа тэр цахим паспорт руу солихгүй бол зарим нэг улсаар ерөөсөө дараад орчих юман дээр хэдэн цаг уучрал зогссон шүү дээ. Бали хүртэл. Ресторанууд нь ер нь их гоё юм аа. Гадаадад аягүй их бизнес үйл ажиллагаагаа явуулдаг ах миний бодлоор. Интерьер минтерьер нь ийм гоё. Саяны ресторан маань нөгөө нэг өчигдөр орсон маань 12-оос онгойх юм гинэ. За, тийшээ ч юм уу чи. А, тийшээ суух уу? Аа. За. Арай юм идэхэд намхан юм уу? За. За. Энэ юм байна. За. Хоолнууд нь юу юм бэ? Харъя да. Суши 335 гинэ. 30 монголоор 100 мянган төгрөг юм уу? Garlic bread. За, зүгээр хоол байна уу? Хоолнууд нь ер нь бол за нэг 10 доллар, монголоор нэг 22 3 мянга юм байна. 100-ыг нь та нар 22 мянга гэж бодчих тий. 100 100 к 100 мянган 22 22 3 мянган төгрөг гэж бодчих. Тэнгүүд хоол нь энэ араа юу гэнэ? Deep fried duck. Аа, энэ шарсан нугасны мах байна. За, ерөнхий нэг 130 муч гэдэг чи одоо юу байх вэ? Нэг 26 7. Зөөлөн авокадо эдэртэй өндөг мөндөгтэй тийм. Арай саний зөөгчөөс нь асуух уу? Одоо санал болгох тийм өглөөний хоол байна уу гэж. Ой, энэ нь шүү дээ. Beef rendang avocado roll гэнэ үү? Roll гэж дээр. Суши. Аа, энэ юм тийм. За, тэгээ хоолыг ирэхээр хараал. За, ийм болоод ирж байна. Энд Балигийн үндэсний тахианы махтай гоймонтой шөл. Энэ юу юм бэ? Чипс юм уу? Амтлаг чанар шиг өн терияки тахиатай. За, нэг иймэрхүү. За, сайхан боллоорой. Яасан гэдэг. Одоо террас руугаа явъя одоо бүр 3 хоног ярьлаа. Одоо нэг үчи санаагаа амраа. Тэгвэл бол одоо эрт босч явна гэж эрт босохгүй байж 3 хоног өглөө сэрүүлэг тавьж. Батарейгаа авах юм биш үү арай. Аа. За, манай ээлжид жолоо, сменийн жолооч маань жолоогоо авсан. Аа, тэр мөрөнгөөр зөөлөн зураг. Гайгүй машинууд нь зай тавиад байна. За, боллоо зур. Аа. Одоо тэнгэр жоохон бүүдий гэдэг бороо орчих уу гэж хайж байна. Гэхдээ одоо бороо орсон ч хамаагүй. За, гадаа бороо оржээ. Зөөлөн бүр тэргэмч давхиад бүр авч нисгэн. За, манай монгол шиг л үерж байна. Замын хөдөлгөөн амар. За, яаж байна? Гайгүй юу? Хамаг юм новчлаа. За, ийм байгаль дунд явж байна. Бороо нэг сая 10 15 минут орсон уу? Нүүл үерэлж. Чийгшил өндөртэй газар л даа. Аа. Хүн хажууд явах хамаагүй ш. Зүгээр чигээрээ өөрөө тойроо явна уу? Явна үз. Аа. Энэ ах чамраа сая лайк гаргаж явсан. Ингээ нөгөө нэг буддааны талбай бол энэ тэнд юм байна ингээд. Өөр өөрсдөө ингээ харах өнцгүүдтэй одоо бүхэлдээ энэ л юм байна. Одоо энэ хавар ингээд орох юм байна даа. Нэг газар руу. Жоохон явчих явчихаар. Map нь хаана зааж байна? Энэ эргээ бараад баахан ингээ кафе болоод энэ зоогийн газрууд тэндээс нь харах юм байна. Тэгээд бүгд салууртай баруун талаар бол энэ террас байна. Тэгэхээр Вакцик. Дажгүй байна. Төсөрсөн байна. Төсөрсөн байна. Хүнд байна уу? Урд талын хэсэг нь нэлээд хүнд юм байна. Энэ гэхдээ аймар том их мотор, их мотортой хэсэг юм санаа. Энэ жоохон том талтай. За, энэ төлбөртэй байна. Yeah, how much is it? 50? 50,000. 50,000. 50,000? No, people. Yeah. With the price 25 each. Du coup, là, tu m'as dit, il me passe un ticket comme ça. Okay. Thank you so much. Thank you. Thank you. За, бороо мороо хамаагүй сте арай. Аа, нэг аймар бороо. За, алдарт Буддааны талбайгаар ЮНЕСКО-гийн өвөг багтдаг лөө? Тий. Дэлхийн 8 дахь гайхамшиг гэдэг төсдөг бараг. Бараг уу? ЮНЕСКО-гийн өвөг багтдаг санагдаад юм. Балигийн Тариант одоо энэ Буддааны талбай хүмүүс ингээ нөө савлуур мавлуур дээр нь суучихсан байдаг штэ. Зургууд айгүй хийсэн сошиал чигээр. Нөгөө нэг баас нь кофе идээд баас нь Энэний кофег одоо энэний баасаар чинь аймар хамгийн дэлхийн хамгийн үнэтэй кофег хийдэг штэ. Эн чин кофе идээд кофений үрээр тэр чигээр нь бүхлээр нь баачдаг байхгүй юу? Тэрнгээр нь юу хийгээд кофе хийж уудаг байхгүй юу? Үедээ энэ нэг юм юуг нь хорьчихсон. Хөөхөн нүдтэй амьтан биш үү? Догшин биш юм шүү. Тийм шүү. Яг юм бол тэгээ бүр давчтаад таш байна. Уучлаарай. Юу аль тэр арай гач явсан. Энд бас дээсэн нэг нь хайсан уу? За, доошоо буцгаая. Тэр террас мараас тэр нь очиж савлуур мавлуур гэсэн бүгд байгаа юм шүү. Аймар сэтгэл хөдлөм биш. Аа, вау. За, доошоо буй. Бүгдийг нь үзье. Энд чинь юм авч явах уу? За, эхлээд юмаа үзчихээд хараа юм аах уу? Энэ чинь суугаад үзэх юм шүү. Оо, бороо аймар болчих. Энэ ямар гоё үлгэрийн нөгөө нэг хоббитийн нөгөө нэг бөгжний эзний нөгөө нэг хоббитуудын гэр шиг санагдах юм нараа. Яг ийм нэг юунд амьдардаг үстэй юм уулын энгэрт. Эцэс чинь нэг тийм газар биш бүгд ингээд Үлгэрийн оронд ирсэн юм шиг санагдаж байна. Бүх юм навчнууд нь аймар том том. Сэлэн модоор их юм юм ээ. Оо, хараа бороо ороод байна. Гэс гүүрээ. Хаашаа гүйх? Наад дотор руугаа орлоо. Энэ дээр бас саяны амьтны кофег зарж байна. Баасаар нь хийдэг. Энэ бааснууд нэг ийм юм. Ийм гонцгой баас гаргадаг юм шиг байгаа энэ амьтан. Тэгээд юу гэнэ арай нэтээс. Нэр нь болохоор Coffee Luwak гэдэг нэ. Дэлхий дээрх хамгийн үнэтэй өвөрмөц кофе бөгөөд Индонез, Филиппин, Вьетнам зэрэг зүүн өмнөд Азийн орнуудад үйлдвэрлэдэг. За. Энэхүү кофег Азийн саяын амьтныг болохоор Civet муур гэж нэрлэдэг юм байна за юу. Хэмээх амьтан түүхий кофений үрийг идсэний дараа боловсруулж гаргадаг. Тэгээ саяын амьтан нь болохоор хоол боловсруулах тогтолцоонд нь ферментацийн үйл явц явагдаж, үрийн гаднах бүрхүүл задран кофений амт зөөлөн шингэн бага хүчлэгтэй болдог гэнэ. Тэгээ тэр нөгөө нэг баасыг нь <laughs> цэвэрлээд боловсруулаад хуураад тэгээд дахиад гаргах юм тий. Кофе гаргадаг. Үрийг ингээ бүхлээр нь идээ бүхлээр нь гаргадаг юм шиг юм гонцгон бас. Чи энийг тэгээд ууж үзэх юм уу? Ховор байдлаасаа шалтгаалаад ер нь бол зах зээл дээрх үнэ нь 1 кг нь 100-аас 600 долларын үнэтэй байдаг гэнэ. Тэгээд энэ аль улсад шалтгаалаад тий. Аль улсад шалтгаалаад тэгээд энэ тэгээд энэ 65 6 доллар 7 доллар гэх юм уу? 7 доллар болж байгаа юм байна. 10 монголоор нэг 17 8 17 8 юм уу? Нэг аяга кофе. Чи тэгвэл энийг авч явах уу? Тэгээ за. Би зүгээр энгийн кофе авч байна. Тэгээ хамгийн одоо гол асуудал нь болохоор одоо амьтны эрхийн асуудлаар энэ тал дээр аймар шүүмжлэлтэй байгаа гэнэ. Хэтэрхий их энэ кофений эрэлт айгуу гоё амттай болохоор эрэлт нь ихэссэнээс болоод хүчээр идүүлээд үгээр. Тийм амьтнуудыг одоо саяхаш ингээ хорих асуудал аймар их гарч байгаа гэж. Тийм. So you know like this. So you can start. We go. So we can come closer to see more view. Маань. За. It's more nicer to make what we explain behind. Yeah. So here is the rice terrace, and you know the reason of. So Yeah, can you start now? <laughs> Yes, please. So the reason of the terracing because the farmer they has only the land on the cliff. On the Ah, this is the rice we start to grow. За, энэ болохоор будаануудын хэсэг нэ. Эндээс хийж ургуулдаг гэнэ. Okay. So you can see between the rice over there, they have space. Ингээд ийм жижигхэн зайнууд байгаа будаануудын хооронд нь. Yeah. And start from the top, the water going down. We have a river down there, and the river they keep continue to the next place. Дээрээс ингээ ус доошоо бууж орж ирээ. Тэгээд ингээд будааныхаа услалтын систем ингээ явдаг юм шиг. Yeah. This is to make juice. Mix the juice. Yeah. Yes. So this is the luwak coffee. Аа за. So the luwak coffee come out with the Bali coffee and also with cookies. So this is the Bali coffee, yeah. Ah, And then just taste like just taste the different. Ah, okay. Yeah, you can taste the luwak first and then after that the Bali coffee. Okay. Yeah. Thank you so much. So this is already sugar, creamer also we have. Yeah. Thank you. Enjoy, yeah. Thank you. Энэ нөгөө нэг амьтны гаралтай нь энэ болохоор нөгөө Бали кофе гэнэ. Тэгээд аль алийг амсаад үзэхэд хоёуланг нь өгдөг юм байна. За бид нар амсаад үзтээ ямар юм байна энийг нь. Тэгээ баас гэж битгий одоо угаас гадуур зөндөл удаг юм чи. Баас уух байдаг. Угаасаа нөгөө нэг ферментийн задлаад юуг нь яагаад нэг зөөлхөн болдог. Зөөлхөн байна. Гэхдээ ингээд залгисны дараа хоолон дээр юу яаж вэ? Үлдэгдэж байгаа амт нь мэдрэгдэж байна. Одоо нөгөө нэг кофе чинь дотор хоёр төрөл байгаа шүү дээ. Арабика, робуста гэдэг. Энэ болохоор робуста биш, арабикатай адилхан байна. Зөөлхөн байна. За одоо Балиг нь амсаад үзье. За. Юу нь ялгаатай? Бали кофе нь болохоор бүр юм цай шиг, цай шиг юм уу? Арай dark, deep хатуу гэдэг гэсэн мэт тэр Starbucks ажилтан нь. Цай шиг юм байна. Аль амс? Гэхдээ миний бодлоор Бали кофе нэг гоё амттай юм санагдаа. Надад ч гоё шүү дээ. Наа чи хатуу байна. Бали кофений энэ лугакаас Энэ илүү хүчтэй, илүү гоё юм байна. Кофенд дуртай хүмүүс бол энд нь дуртай байна. Бүр ингэ цэвэр кофений амт илүү дутуу хольц нээх хэрэггүй юм бараг. Энэнгээр гоё шүү дээ. За миний юм бол нэг юм orange dragon fruit гэх juices. Энэ урд нэг Япон охидууд ирсэн савлуур дээр суугаад байгаа шиг. Таалагдж байна тэгээд. Гоё байна. Хоёр төрлийн кофе хоёулангийнх нь өөр юмнууд. Yeah, thank Yeah. you. Yeah. Thank you. Banana cake. Тэгээ энэ болохоор шарсан банантай ice cream. Thank you. Аа, энэ ч ингээ суун идэх. Бас гоё experience шүү, арай ийм юм гоё амттай юмнууд идээд. Харин манай жаргалтай мэдрэмж. Бороо ороод бүх юм угаагдаад юм гоё өнгөтэй болсны дараа ингээд нар мандж байгаа шиг байна. Энэ бүр аймар гоё харагдаж байна үзэмж. Тэр цанаа солонго дотор юм шиг байна. За. Ийшээ ингээд алхаж болох юм байна, энэ тариан талбайгаар нь ингээд тойроод. Ингээд дүүрэн савлуу руу тараа. Битүү савлсан хүмүүс. Нэг савлахад хэд гэнэ вэ? 25 австрал доллар. Монгол мөнгөөр 60 мянга. Монголоор 60 мянган төгрөгөөр нэг 5 минут тэнцээ савлах юм гэнэ. Аймар бизнес. Гэхдээ хүмүүс чинь нөгөө нэг Instagram дээр яг ингэсэн зургууд их байдаг болохоор ер нь ирснийх нэг Бали swing. Тийм, Бали swing гэд хийх гээд тах шиг байна. Одоо Европод сонирхолтой санагдахгүй байна. Юу энэ байгаль ийм сайхан байх та. Байгаль халуун хамаагүй илүү гоё санагдах. Одоо бодоо надаа ингээд 10 10 зайтайгаа. Аа, яг 10 байна уу? Ингээд тэгээд үрээ хийгээд тэгээд ингээд жоохон урангуут нь хайчлаад тэгээд сайн ургангуут нь цүнх гинэ нөгөө нэг Сагс. Сагсандаа хийгээд тэгээд үүрээ дээш. How do you know? Хөл нүцэн. Аа, тэр залуу тайлбарласан юм уу? Яг 10 см-ийн зайтай гэж хэлсэн юм уу? 6 Би чамайг өөрөө нүдэн барагцаагаар яг 10 10 см зайтайг яриад байгаа юм гэж бодлоо шүү дээ. Ямар гоё. Тийм байна. Энэ хүмүүс будаа тарьж байхдаа энэ газар ингээд аялагчдын бүс болчихно гэж бодоогүй тариад байжсан байх та. Оо, ядаргайхаар халуунд гэж будаа тариад байжсан. Нөгөөх нь бүр дээр нэг савлуур тавиад бүр энэ моднууд нь бүр яг ямар гоё юм бэ? Дал моднууд coconut-уудыг хараа. Оо, ямар гоё юм. Энэ coconut-уудаа түүж аваад энэ дээрээ зарж марддаг юм уу? За, зардаг л байлгүй дээ тийм ээ. Ямар ажилгүй юм бэ? Энэнгээр дугуй унасан юм яриад байсан уу танай хоёр найз? Аа, тийм, энэгээр дугуй унаад зовсон юм шүү. За. Гоё юм аа. Доор гол. Жинхэнэ ширэнгэ гэдэг нь энэ байх та. Энэ голоор завьтай явах уу? Kayaking гэдэг. Завьтай үйлчилгээ авах уу гэсэн байр энэ голоор аваачиж завьтай шидчихдэг юм биш үстэй арай. За, энэ гой зогсоод тэжээд юм байна энэ. Энэ доор нь. За, бид хоёр нөгөө нэг тариан талбайны бүр эсрэг талд нь гараад ингээд жижигхэн hiking маркинг хийж байна. Хөө, энэ какао мөн үү? Энэ бананыг хараа. Хараа, энэ юу вэ? Бананы мод юм уу? Жижигхэн ногоон бананууд. Банана tree-ийн хажуугаар алхах гэсэн чинь энэ юм байна шүү дээ. Хөлөө дээшээ гарах уу? Zip line руу явах уу? Ийш явах уу? Нүүдэл рүү. Zip line, rice terrace тэр ийм юмнууд бүтээлүүд их байх юм аа нараа. Энэ бас нэг түүхэн юм байна даараа. Нэг аймар тийм Жуманжигийн кинон дотор орсон юм шиг. Энэ дээр мөнгөнүүд тавьсан байна шүү дээ. Жуманжигийн кинон. Жуманжи гээд нөгөө нэг үндэсний баялаг илүү нөгөө нэг бас нөгөө эрдэнэсийн яадаг жүжигчин хэн блэ? Ghost Rider-ийн Матар Гандигийн замаар явж байгаа юм шүү. Хараа. Ха? Tomb Raider болсон явж байгаа юм шүү хараа. Харин чи нөгөө Анжелина Жолигийн тоглодог Tomb Raider гэдэг. Тийм шүү. Йоо, энэ байгаль магаль ямар гоё бороо орчлоо л та. Ямар ч асуудал алга. Энэ л шатаар ингээ сайн хийгээд өгчжээ. Алхахад ямар ч асуудалгүй юм байна. Наа айгуу гоё. Юм байна. Гоё наа. Сонирхолтой. Сонирхол нэгтэй Explorer хүнтэй байх. Trekking zip line start. А, trekking. Энэ дээр сармагчин байд юм биш үстэй. Хүн дуугарсан. Хөө, энэ дугуй унж явах юм биш үү? Хөөх улам дээшээ гараад харагдаж байна энэ заагвар зам машин тэргүүд явж байна. Тэр бүр нөгөө. Эсрэг талынх нь уулын энгэр дээр хүрээд ирсэн. Nice. Энэ чинь 0 байд юм байна. Ийшээ эргүүл 0 ах шүү нэ. Оо, ямар гоё юм бэ? Энэ том том навчтай бананы мод юм байна нөгөө жижигхэн банана. Энэ харж байна. Дими сууч нөө бороо аймар ороод. Ямар Халуун чийгтэй аймар шулуун бороо. Хөлс гараад байгаа мó борооны ус урсаад байгаа мó мэдэх юм алга зүгээр. Ном номтонд орлоо. Бороо мороо. Норчихоо дээ. Бүр нэг бүрчлэн гараараа ингэж хийсэн мэт болохоор аймар их. Нэг бүс бүрчлэн гараараа ингээд тонгойгоо л хийгээд идэм байл тэр чинь. Тэ. Чинь нүр хөдөлмөрлөлтөө тэгээд энэ чинь нэг ширхэг будаагч битгий ингээд унагаа гэдэг. Маш ингэж хөдөлмөрлөж хийдэг болохоор утгатай. Болохоор будаа аймар их. Тэгээ энэ чинь 200 хэдэн сая хүн амтай том улс юм чи одоо ингэж байгаль орчиндоо ингэ будаа модаа бол чухал хүнснийх нь нэгт ордог үлэгтэй. Мэлхий уусарт. Мэлхий. Зам маань дууссан байна. Одоо ингээд нутгийн иргэд. Hello. <laughs> Буцъя да. Hello. Зэрлэг тахиа юм байх даа. Айгүй өвөрмөц өнгөтэй. Хоёр тахиа явж байхаас яг тахиа мөн өөр шүү биш. Хей. Юри сори кус кус. Хэ? Ямар сонин сул тахиа явж байгаа. Энийг бариад аваад идэн суулна. Орой сайхан fried chicken, curry chicken. Zip line ийшээ zip line. За, үнэрч гэж бас янз байна. Ингээд болоо мó. Чи одоо барсын ятгаан яах вэ? Бахын пүкс хүнийг хараа. Аймар бороо ороод байгаа болохоор ингэж жоохон. За, маск хэрэгтэй. За, зүгээр. Йоо, ям минийхээ суудлаар байсаар мөн хэрчиж. Тэр яаж гайгүй байна. Миний тоош. Өмнөд мөнгөтэй бас амжиргаатай. За, би ч бүрэн явцаалаа та. За явцгаа. Энэ камер. Йоо. За, ninja mode on. Ninja mode on. За, явцгаая. За, ийш хайч. За, явъя. Let's go. Шил юу ч чадахгүй нөө. Одоо ч шороо босгоо бороо орсон чинь. Тийм шүү дээ. За, буцаа. Thank you. Тийм үү. За, одоо энэ бороо аймар орсоор л байна. Хоёр бараг цаг шахам өглөөлээ. Тэгээд одоо хотел руугаа явахгүй бол оройтох нэ. За. Ното утаснуудаа уутанд хийгээд заац. Малгай хаа. За. Let's go. За, явъя да. Одоо явахгүй бол үлдэлтэй нь шүү дээ энэ чи одоо бороо зогсохгүй шинжтэй. Can you go up? I can help you. Аа. За. Нэг мик чек хийж байна. Сая нэг оролдож байгаад холбож үзлээ. Ini 50. tadi sini. It's see 20, one full 50. Saya tidak bohong dua kali, ini dua kali dari sini ke sini, dari 50. sini ke sini gitu. No. Hello. Dua kali 100 dua kali dari sini ke It's sini. Ya. Dua kali dari sini ke sini, enggak dari start sana. here. First one start here to 50. Oh, Ah. Second one is full here. Pak, enggak masuk It's 70, right? Di sini san full. We know Dua because kali we all the time driving this. Huh? It's a one full time is 70. Pertamina. All full one all time 72. Pertamina ini melenan. Lain isinya, lain. We have What? We I going don't understand for you, sir. We going so far. Yeah. We have two bar. We have two bar. Well, But we yeah, have two it's bar. it starts 8, 150 full. Oh, masuk dia boleh besar bapak kan 50. Eh, ini kembali. Eh, leng awal, leng No, awal. I saw. Ah, ini 40 muter Bapak. Full 50, one full 50. Oh, gitu kan sekarang kan kayak. Ah, ini Pak muter awal. No. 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 I saw. Because it's For my father, this is for seat. This is your now and 0 and 50. This is 1. Oh, Bang, ya udah meh, bang, bang, bang. Udah berarti. 80. How much? 70. 70. Oh, okay. Berarti 70 dah, kan? Ah, enggak. Yeah, it should be 70. We saw the 70 level. ya, kan? We don't want to be scammed though. 80 maybe for us time. 80? Yeah. 80 maybe? Yeah, Okay, 80. Yeah, all good. Boleh lah. Ah. 80. Ah, bang, bang. Хаах жоохон хөөртөж болтлоо бид хэдийг. Юу яриа. Bang, ya kembali. Толгой юм зөөр юм дээр дургүй. Энэ араа энэ нингэл дүүрдэг байхгүй юу? Энд чинь ингээд дүүрэн байж байгаад 50 хүрдэг байхгүй юу? Тэнгүүд ах энд ч байсан юмыг 50 хүргэснээ буцаж дүүргэснээ ингэнгүүт энэ чэнэс ингэхээр 20 зөрүү гэхээр 70 болж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь намайг дүүрэн байж байгаад нэг дүүр 50 хүргээд дахиж дүүргээд 50 хүргэсэн ингээд 100 нэхэд байгаа байхгүй юу? 17. Аа okay. Yeah. Because my father is straight again. Yeah. We are good person, don't do like this. Yeah. Okay. Okay. Yeah. Иймэрхүү юмнууд байна шүү. Энийг сайн харж байгаарай. Хэр дүүргэлттэй нь харж байгаарай. Хэд дээр байгааг нь харахгүй бол сая ингээд бүр дүүрэн байсан гэнэ. Яагаад гэвэл дундарсан байсан байхгүй юу? Дундраа 50 өргөнгүүтлээ нэг дүүргээд Камера гаргаад ирсэн чинь уурхаа болоод. За тэгээд иймэрхүү гудамжны энэ бензин түгээдэг юмнууд нь аягүй асуудалтай биш үү? Хоёр одоо chocolate factory орж байна. Индонезийн хамгийн том шоколадны үйлдвэр рүү явж байна одоо. Ямар гоё график юм бэ? Ziriri. Wake up, wake up. Ada apaan? Нөө мотоцикл ярьж байгаа. Аа, хорт мотоцикл сууж чад унтчихдаг шүү дээ. Яа нэ нэ. Ya, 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 beli gini, ya, beli gini. Ya, beli gini, paham, paham, paham. Hello, hello, wake up, wake up. Hello, hello. Хорвоо ертөнц гэж юу юм бэ гэсэн. За. Хөнгөц хийсэн. Ямар хөөрхөн сандалтай юм. Сандал харах. Задлаад өг гэдэг шүү. Buka nih, buka nih. Уурлаа тэр араа. Мотоциклийн дугаа гарчжээ. Өчигдөр замд явж байхад пас гэж нэг юм дуугар шиг бас юу ч мэдэгдсэнгүй угаасаа нэг хүнд ачаатай болохоор тэгсэн чинь харин сая нэг жолоодлого өрүүл булаас өчигдөр л би хагарчлаа буудчихлаа л гэж бодлоо. Тэгсэн чинь урд дугуй нүл хийгээгүй бид тэр ингээд ирцэн. Тосгонуудын гол зогсож байна. Тэгээ энэ аваар дугуйгаа обууд нь зад буучихсан байхаа. Тэгээ солиулж аваад цаашаа явъя даа гэж бодож байна. Yeah. First we're gonna go to the right and then Yes, and then you go to the right. Right гэнэ эндээс this way. Okay, yeah. Yeah. Keep going through. 5 minutes. See the first За нэг ийм засварын газар одоо төрөөд ирлээ хүмүүсээр заалгуулад энэ одоо хагарч уу яаж уу? Дугуй маань бол тийм хушуугүй юм байна. Тэгээд хийн гарцсан байна уу, хагарцсан байна уу сайн мэдэхгүй. Гэхдээ бид тэр одоо хэзээ хагарсныг сайн мэдэхгүй байна. Тэгэхээр ерөөсөө ийм хийгүүгээр удаан явсан ч гэсэн олгой нь жоохон задарсан болов уу яасан бол гэж бодож байна. Ингээд шингэн цацаад үзэж байна энэ одоо. Энд харуул ингээд хөөсөрч энэ цэцэн өрчиж. А энэгээр хий алдчих сая. А энэ. Энэ. Энэ жижигхэн тэгэхээр энэгээр хийвлээж. Наа nothing. Good. Finish. Oh. Finish. Thank you. Дор нь янзч бараг 5 10 минутын дотор л How much is it, brother? 20,000. 20,000? Yes. Okay. 20 мянга л болж байна. 2 доллар. Ямар хямдхан нүрч байна. Бодсноос хямдхан байна. 20,000. Okay. Thank you. Thank you so much. It's for you. Yes. Thank you, sir. Thank you. Yeah. Болцоо. Аа. Аа. Okay. Thank you, brother. Yeah. Болцоо. Ингээд энэ чинь юм чигжиж энэ байна. Ингээд чигжээд тогтоочч. За цэц. Жижигхэн юм зүү шиг. Дорн. Тэгснэ 20 мянга. 2 доллар. За явах уу? Аа, ад явчлаа шүү. За юу да одоо. Микэ зүүцээ нараа. Аа, за. 1 1 гэдэг. 1 1 2 2. Хэр сонсогдож чинь да үзье. За, бид хоёр болохоор Jungle Gold Bali гээд шоколадны үйлдвэрт одоо ирсэн байна. Тэгээд энэ шоколадны үйлдвэр нь болохоор 2010 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгээд ургамлын гаралтай шоколад хийдгээрээ Балид хамгийн алдартай газар юм байна. Тэгээд 100% өөрсдөө какао шошоо түүгээд тэгээ өөрсдөө боловсруулдаг ийм жуулчдын хамгийн их ирдэг бүсүүдийн бас нэг юм байна. Энэ болохоор ингээд шоколадных нь үйлдвэр. Энэ бүр аймар шоколад өнөрцөж чинь бүр яг шоколадын дотор орчихсон юм шиг. Тийм, бүр одоо бараг толгой өвдөлттэй. Ялан шоколад бүр энэ чи одоо ингээд шоколад үйлдвэрлээд хийж байгаа шиг байна. Энд дотроос ингээд кофе шоптай юм байна бас. Гэхдээ би сая нэгийг амбандаа эцэж ямар ч авдаггүй. Наа чи угаасаа нөгөө нэг юугаар байгаа шүү дээ. Шошоороо. За одоо энэ дотроо ингээд нэр кафетай Энэ тийм ээ, энэ дотроо кафетай юм байна. Энэ дотроо ингээд кофе шоптай юм байна бас. Одоо кофе шоп руу орж үзцгээе. Тэгээ энд ингээ хүсэх юм бол өөрсдийн гараараа шоколад шошоо түүгээд тэгээ шоколад хийх боломжтой гэж хэлсэн. Тэгээд одоогоор тэр үйл ажиллагаа нь болохоор хийж болохгүй байгаа нэ бид хоёр хий гэсэн чинь. Төрөл төрлийн амттай шоколадууд байх шиг байна. Ингээ Бали шоколад хийсэн. Оо, энэ араа шоколад. Цоргоноос шууд гарч штэ. Цоргоноос зүгээр ингээ гойцоор л байд юм байна. Chocolate eco tourism гэнэ. А энэ болохоор 10,000 rupee per person. Тэгээд үнэгүй шоколад tasting, үнэгүй шоколад making хийнэ гэнэ. Хойл энийг авт. Тэгээд. За. Hello. Yeah. Two people. We can sit here. We can sit here. Yeah. So I think will be better do it outside. Миний энэ талд суух. За. Where you come from? Mongolia. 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 Welcome yeah. to Bali. Oh, thank you. Just the two topping, except the peanut. Sorry, we don't have peanut today. That's okay, it's okay. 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 Нэр хоёр Орцыг сонгох юм байна энэ чэнэс ингээд харуул. За, coconut-тай байвал гоё хаа. За. За, тэгээд coffee bean-тэй болж байна. За. Тэгвэл би тэгээд өөр хоёр сонгоч. За. Тэгээд энэ дээр нэрээ бичээд. Тэр дээр нь болохоор юу гэх юм? Нэрээ бичиж. Аа, энэ болохоор шоколадыг ороох. Nice to meet you. Nice to meet Wait you. a moment. Yeah. Okay. За. Одоо бид хоёр одоо уг нөгөө нэг шоколадны бар хийх боломжгүй гэсэн. Гэхдээ асуусан чинь та хоёрт ингээд зориулаад гаргаад өгье гэнэ. Тэгээд явахаар боллоо. So on the floor we have the cacao ready. Education only. Okay. So энэ газар зөвхөн одоо We not use for making chocolate, right? So Alright. we grow the cacao right here for education only. It's not for making chocolate. Okay. So энэ газар зөвхөн ингээд нөгөө нэг хүмүүс мэдээлэл мэдлэг түгээхийн зориулттайгаар хийсэн гэнэ. Because the good to grow the cacao in the low ground, 300 meter above ocean level. 300 meter below. This is area too high. Another 800. Yeah, 6 until 800. So the perfect level is 300 below. 300 until below the ground. 400, yeah, low ground, I think. So it's not the high because so mostly rainy season over here. And then. The cacao we grow start from the planting. We За, ингээд цэвэр какаоны хар шоколадыг өгөөд. How many person? Тэгээд энэ дээрээс нь ингээд can show. Ингээ өөрсдөө хүссэнээрээ шоколадаа ингээ хийж байгаа юм байна. За, одоо энэ кафе дотроо маш олон юм амтлахаануудын төрлүүд нь байна. Энд чинээс харвал Бали 100%, 80%, 64%. Энэ болохоор peppermint гэдэг шоколадууд нь бүр 100% мөн аймар гоё амттай байна. Хурц хатуу мөртлөө. Гашуун амттай. За, тэгээд өшөө ингээд тойроод ингээд битүү амтлахаа байна. Бөөн хүн маш их байна. Тэгээд юу ч гэсэн тэгээд аль болох бүгднгээс нь амтлаад үзэхийг хичээе. Шоколад нь бүр яг ингээд 100% ингээд яг энэ чинь натурал өөрсдөө ардаа тарьж ирснийг харсан болохоор бүр өмнө нь чихэр гэхээр одоо бид муу даа гэж санагдаад байдаг гэсэн бол одоо бүр аймар гоё амттайгаар яг гоё кайфарч идэж байна. Яг ургамал гэдгийг яг нүдээрээ хараад энэ ургамал юм шоколад болдгоо гэдгийг мэдээд яаснаас болж хойш шоколад бол зүгээр яг ингээд бүр яг чийлрээд яг кофе шиг хүлээж авах ёстой тийм муу зүйл биш мэн, харин шоколад авахдаа маш өндөр шоколадны хувьтай орцуудыг нь сайн харах ёстой мэн. Эднийх болохоор тос нь хүртэл coconut одоо oil гэдэг юм, coconut-ын тосоор хийдэг. Тэгээд ерөөсөө аль болох ингээд чанартай бүх төрлийн орцууд нь болохоор энэ Балид өөрсдөө ургадаг. Тэднүүсийг фермерүүдэд зааж өгөөд ургуулах арга техникийг зааж өгөөд бүх орцоо энэ Балигаас бүгдийг ингээд цуглуулдаг. Одоо минтээ хүртэл дөнгүүтлээ одоо тэр coconut-оо хүртэл бүх одоо шоколадныхын орцууд нь энэ нутгийн иргэдээс одоо шууд ингээд очиж хураагаад тэгвэл маш олон ингээд фермерүүдэд хүртэл одоо нэмэртэй тийм үйлдвэр байна. Шоколадны амт бол бүр цаанаасаа ингээд бүтээн байгаль одоо үйлдвэрлэлтийг үзчихсэн болохоор ч тэр юм уу ерөөсөө амт бол nice. За, энэ хүмүүс хүлээ. Тэднээс бараг аяга дүүрэн байсан шоколадыг идээд бүгдийг нь идээд тахт байна уу? Үлдэх нүг үү? Энэ чилитэй чи энэ байна араа. За, чилитэйг нь амсч үзье. За, маа энэ нэг амсч. Чилитэй шоколад гэж байна. Одоо ямар сонин юм бэ? За, би амсч үзье. Хажууд нь orange за. Аймар сонин. Халуун ногоотой шоколад байна. Аймар өвөрмөц амт байна. Чилиний тийм хурц амт байхгүй ч гэсэн үр нь халуун ногоотой шүү дээ. Одоо чили чи. Одоо миний хоолой бүр яг халуун ногоотой хоол идсэн юм шиг байна. Тэсний хажуугаар шоколад амтагдаад. Чи халуун ногоод Нэг тийм аймар гоё. За, orange-тай байна тэнцээ бас. Тэнгэр. Orange-тай гэнэ. За. Чамд аваад тэгээ. За, orange-тай. Энэ fruit and nuts бол ойлгомжтой өстэй. Хүн бага байгаа дээр авчих. Энэ болохоор самар болоод байна. За, энэ orange-тай. Orange-тай бол яг багадаа идчихсэн л та. Орос шоколадууд идэх штэ. Orange-тай нэг тийм. Яг л orange-тай шоколад. Orange-тай шоколад, зэфиртэй orange, зэфиртэй шоколад шоколадууд идэж штэ чихрэн. Яг зэфиртэй шоколад шиг. За, nut бол угаасаа ойлгомжтой, нөгөө нэг Alpen Gold-ийн үзмийн ягаан өнгөтэй нөдөгтэй. Тэгээ аманд ороод ингээд уустай юм байна тий. Аймар гоё зунгаалахгүй юм. Хоёулаа нөгөө баахан натурал, оригинал юу тариан талбайг нь хүртэл үзчихээр бүр яалт ч нэг орж байгаа нэг л кайфарж ороод байна, айгуу гоё. За гоё нэ. Fruit энэ чилитэй нь аюултай юм шүү. Хэрвээ та нар сонирхмоор байвал энэ чилитэйг нь авмаар л байна. Үнэ нь бас хараа 3 нь 200 юм байна. 3 нь 20 340 хэдэн мянган төгрөг. За, яаж хологдвоо? Bali creamy энэ аймар тийм кремтэй аймар гоё амттай байна. Энэ одоо хэдэн төрөл байгаа юм бэ? Энэ одоо харуул уут мэрэгтэй хүртлээ шүү дээ. 60 төрлийн гэсэн. А, 60 төрлийн. 60 төрөл байгаа. 60 төрлийн амттай. Дараагийн буудал руу явж байна. Дараагийн буудалд уулын дээр байдаг юм шиг байна. 2 цагийн зайтай Убудаас газар руу явж Цаг 10. Цаг 10. Дээр Нөгөө нэг сүм байна штэ. Ямар сонин газар вэ те? Нөгөө далайн эргийн сүм шүү. Тэгвэл энэ чинь дрон өргөхгүй. Тэгээ та. Завиар явж. Нүүр чинь тийшээгээ нилээ явлаа те. Тийшээгээ. Нилээ уулан дээр гарч иж бараг ингээ нуур байна шүү дээ. Ямар уулан дээр байдаг нуур. Яа, өндөр гоё юм аа. Нилээ өндөрлөгт байна те. Тийм байна. Хүйтэн байна. Жоохон сэрүүхэн байна шүү. Буудалдаа ирсэн энэ нуурын хажууд ийм хараа. Nice шүү. За тийм. Yeah. Yeah. Okay. За энэ Okay, let's see. Тэгэхээр хамгийн дээд талынхаа таварт. Гоё. Зуслангийн байшин шиг л биш. Тийм байна. Нэг тийм Гадагшаа юм. Аа, тийм билээ. Дээр нь матрас байна. Can I see menu? Yeah. Can I see menu? Oh, the menu. Okay. Yeah. The menu. Excuse. Аа, there Yes, has that menu. is. Okay. Энд меню байгаа гэнэ хараа, меню хараа. Нөөлийг хараа. За энэ хувцас өлгөчих юм байна ингээд. Ямар гоё юм бэ? Хм? Өглөө эндээс нуур харж сэрэх юм шүү дээ. Excuse me. Yeah. The tomorrow the time check out 11. За бид тэр одоо нэг нуурын хажуу талын. За бид тэр одоо нэг нуурын хажуу талын ингээ байшинд хүрч ирчээд нэг ийм сонин жимс байна энэ одоо. Би л амьдралдаа анх удаагаа л харж байна. Азийн бусад орнуудад ерөөсөө таарч байгаагүй юм болов уу? Угаасаа байдгүй зөвхөн Индонезид байд юм болов уу? Ийм саримс шиг юм дотроо. Ингээд нэг юм хусан Сонин хальстай байна тий. Тий. Тэгээ доторх нь түрүү идсэн нэг алим шиг хазагдаад амт нь яг ингээ чангаанц шиг амттай. Тэ бүр аймар ийм исгэлэн гоё амттай байсан тий. Тэгээд ийм ганц нэг том нь ингээ дотор байстай бусдаар бол ингээ ясгүй. Ийм жимс л. Тэгээд ерөөсөө мотоциклаар бүр маш их өгсөөд ингээ тойрж тойрж ингээд явсан чинь ийм уулын голд уулан дээр ингээд нуур ах юм. Нилээн өндөрлөг газар гарч ирсэн бид тэр. Тойрж явж явж тэгсэн чинь хажууд бас ийм сүрлэг сайхан уул байна ийм огцом өндөр. Энд чинь бүр янз бүрийн амьтдын дуу гараа л энэ дотор ийм шигүү. Энэ хойшоо ч харвал энэ ингээд тосгодууд нь ах шиг байна. Тариаланчид байна. Энэ ингээд ямар нэгэн газар болгон ийм нэг шүтдэг юмнуудаа ингээд тавьсан өглөөдөө мөргөөд байж юм лээ. За ийм байгальд өнөөдөр бүгдгээр нэг бороо орох шинжтэй. Би тэр нэг чухал зүйл хийхээр болсон. Аймар гэнэт нэг чухал шийдвэр гаргасан. Би тэр ямар шийдвэр билээ хэлдээ арай. Хоёр галт уулан дээр hiking хийж байгаа. Тэгээ нэлээн сэрүүхэн талдаа энэ өндөрлөх газар хүрээд ирсэн. Дээшээгээ гарах тусам улам хүйтэн болж байна ер нь бол. Тий тэгээд батуур гээд ингээ идэвхтэй амьд галт уул гээд ингээ уур савсч идэг. Зүгээр өндөг тавихад ингээ 15 минутанд тэр ууранд нь болдог тийм. Нэлээн алдартай гад жуулчдын зорж очдог. Нэлээн тийм хөдөлгөөн их хөл хөдөлгөөн ихтэй тийм adventure зү. What is name this lake? This lake. Yeah. Bratan. Баратан Lake. Yeah. Yeah. Нуурын нэрийг Баратан гэдэг гэнэ. Өө, энэ ямар гоё юм бэ? Наан чинь хоолоо идчих юм шүү. Харин хойлоо. Манай өрөө тэнд байгаа даа. Би тэр асууж байна, ийшээ сольж болох уу? Яагаад гэвэл нуур нь энэ талд байна. Ямар нэгэн зурган дээр мэдээлэл байгаагүй тийм. Урдаа garden тай цэцэрлэгтэй нуурын зүг рүү явж ирсэн. Ямар гоё газар вэ? Яг Бали гэхээр далайн эрэг, surfing нөгөө нэг тиймэрхүү юмнууд санаанд ороод идэг. Яг нэг Хөвсгөл далай дээр ирсэн юм шиг санагдаад энэ ч ингээд хараа. Бас нуур загаснаа төрөө хүн ирсэн чинь бүгд гүйлдээд ирж байна. Хүний бараа харсан шууд гүйлдэцээж наашаага. За, энд ингээ нуур нь байна. Энд ч бас загасууд ингээ хашаа тэжээд юм байна. Галуу шүү дээ бас. Микэ бид хоёр хоёуланг нь ажиллуулж чаддаггүй. Тэгээд сайн судлаад суух зав байдгүй оролдож үзэх. Нуур нь энэ байна ингээд. Тэнцээ ингээ өндөр хоёр уул харагдаад байгаа. Ямар гоё байгаль вэ? Тогтооц. За, нар жаргах төгчл ах шиг байна. Тэр уулыг харангаа кафед суудаг нь тийм алдартай одоо хийдэг аялагчдын хийдэг юм билээ. Тэгээд ингээд нар жаргахыг үзээд кафе бас орж амжил орно. Наа чи хар галуу бас. Битүү кой загас. Тэнд загаснууд дээр очисон чинь бүгд наашаа гүйлдэж ирээд. Тэ. Энэ ямар гоё юм бэ? Вау. Яг ийм хүүхдийн кинонд дээр. Яг хүүхэлдэйн кинон дээр гардаг шиг бараг тий. Байгаль нааш нь бүр ийм бүр ингээд биш юм бэ? А? Kayaking. Тийм бэл. Аа, ямар гоё юм бэ? За. Яаж? За, бид тэр хоол нь ирлээ. Хонгороо юм загас захиалсан. Нуурын эргийн хажууд байгаа юм чинь гоё шинэ загастай байгаа лээ. Нуурын эргийн загас. Нуурын загас юм болов уу нэрээ? Аа. Нуурын загас шүү дээ. Бид хоёроос өөр ямар ч хүн алах өөр гадаад хүн. Өдөөний үнэ нь өөр юм аа. Бид хоёр сая хоёр гоймон, хоёр шарсан тахианы гуй, хоёр загастай. Идээд хоёр кола өөр юу юу авчваа. Энэ хоёр жижиг пиавтай. Ингээ битүү юмнууд авч байхад 30 доллар, монголоор нэг 60 орчим болж байгаа юм уу? 70 70 мянга орчим төгрөгөнд тийм их юмнууд авч байна. Энэ хөдөөнийх нь үнэ шал өөр байна. Хотын төвд тэр үбүү тэсгээр бол зүгээр энэнгээр нэг хоёр хоол нэг уух юмтай л авах гэсэн байх бараг. Тэгээ нэг жуулчдын бүс гэдгээрээ бас хамаагүй үнэтэй байд юм байна. Битүү бол. Үхэй! 100 халаж байгаа юм шиг. Хонгороогийн хичээл зүтгэлийн үр шимийг харъя. Одоо ингээд температураар ингээ халсан аршаан уулын ус юм уу те?